байгаль орчин аял жуулчлалын яам үзүүлж байна. Ойхээр энэ түмрээс урдчлан сэргийлэх, сэрэмжлүүлэх. Айл өрх бүр халуун үнс нурмыг ил задгаа асгалгүй тусгаалan бэлдсэн таглаатай төмөр сав болон нүхэнд хийж занших. Гэр малын хашаа сарвчны эргэн тойронд хамгаалтын шорон зурвас татж аминаас эд хөрөнгө мал байгалийн баялгаа галын аюулаас хамгаалах. Ойхэрт явахтаа түлсэн гал асаасан шүдэнч татсан тамхиа бүрэн унтраах. Галын аюулгүй төхөөрөмжөөр тоноглогдоогүй тээврийн хэрэгслэр зорчихгүй байх. Машин техникийн утааны яндан оч баригчтай болгох. Насан турээгүй хүүхдийг ойхэрт явуулахдаа шүдэнч асаагур болон бусад гал үүсгэх эх үүсвэртэ явуулахгүй байх. Эргэн та ойхэрийн төмөр гаргахаас болгоомжилж төмөр гарсан тохиолдолд 101-105 дугаарын утсанд мэдэгдэнө. Ойхэрийн төмрөөс урдчлан сэргийлэх.